Өглөөний мэнд. Өнөөдөр орчуулгын ажил ихээр болоод явж байна. Орчуулгын ажил хийцгээе. За одоо хүүхдүүдэд цуглуулад би хөдөлгөтөө бэлдэж байна. Нийт хүүхдүүдэд автобусанд суулгаад нөгөө газар руу авч явна. Тэгээд өнөөдрийн хөтөлбөр болохоор яралтай тусламжийн газар очиж мэдээлэл авах байсан. Тэгээд энэ зөндөө олон төрлийн 6 төрлийн мэдээлэл авсан. Маш үр бүтээлтэй олон мэдээллийг биднэрт өгсөн сайхан өдөр байлаа. За эхнийх бол газар хөдлөлтөөсөн. За хэллээ шүү. За 5 ваттын газар хөдлөө би хэлээрээ. Татгшоо ширээрээ ороод толгой чи ил гараад дээрээс чи юм унлаа. Болоогоо шүү. 7 ваттын газар хөдлөлт хөдлөж байгаа юм байна. За 9 ваттын газар хөдлөлт боллоо. Дотроо нөгөө 3 5 7 9 гэ тэрийг бодоорой. За урах тусгаагаас ирлээ. За толгоогоо хамгаалаа гараарай. Хаалгараа гараарай. За Дараагийн болохоор автосол буюу машины аюулгүй бүсийг заавал хэрэглэх. бүсээ зүгээ бэлэн болсон бол гараа урдаарай. За бүсээ талаад болгоомжтой байгаарай. За энэ дээр болохоор бид нэр 30-аас 60 м/с-ийн хурдтай хар салхи ирсэн тохиолдсон үед биднэрт ямар мэдрэмж өгөх вэ гэд түүнээс одоо хэрхэн одоо болгоомжтой би өөрийгөө хамгаалах вэ талаар мэдээлэл болгосон. Тэгээд хамгийн сүүлд нь гал унтраагчийг яаж ажилуулах, тэгээд гэрт болон оффист гал гарсан үед яах ёстой вэ? Том гал, жижиг галыг хэрхэн унтрааж би өөрийгөө яаж хамгаалах вэ гэсэн маш олон үнэтэй мэдээлэл өгсөн сургалтанд хамрагдангаа Монголоос ирсэн бага дунд ангийн сурагчдаа бүгдийг сайхан орчуулад хүргэлээ. 2 3 За